Монгол улсын соёлын тэргүүний ажилтан, яруу найрагч Бөмбийн ариун санаа нутаг минь. Хонин үүлсийн жороо сэмжир сарних тэнгэр дор хөдөө дайдын нутагт минь хөхүүр баясаж байгаа даа. Хүлгийн үрсэн уянгалах талын уудам хөндийд хүүхэд насны минь дурсамж нандин хэвээрэн байгаа даа. Мэлмий сульдаасан тал нутаг минь цэлийгээд мэндийн цэнхэр салхи саян шиг элвин сэнгэнэ дээ. Аянд мордсон хүүдэн сайн сайхныг хүсээд айраг шүүгэх намартаа налайж байгаа даа нутаг минь. Бүлээн сүүний үнэртэй ижий цэнхэр уулас бүрэлзэн хээтэх зэрэглээнд өндөлзөнхөн суугаа даа. Бүгээн үүлсийн агсамнал аадар болон асгарахад ботгон нүчиг тойрон бүрд цэцгээн тосон аргадаа даа. Гэгээн сарны бүүвэй орчлон гуйсаах шөнөөр гурван марал ташилтаж үүрийн цолмон тодроодоо голын мандал долгиолтол найрын дугуйраа эргэлдэж гэргий цагаан заяаг мандах нарнаар тосоодоо. Бөмбийн ариун санаа 2017 оны 9 сарын 3-ны өдөр.